City News-ийн дотоод мэдээ танд үргэлжлэн хүрч байна. За суурин амьдралтай хотынхны хүнсний хэрэглээг нүүдлийн мал аж ахуйгаар шийдэх боломж хумигдж байгааг хүнс үйлдвэрлэгчид анхааруулж байна. Энэ чуднаас түүхийд бэлтгэл нийлүүлэлтийн тогтолцоог боловсронгуй болгох шаардлагатай байгааг хэлж байна. Монгол улс хүнсний суурь хэрэглээнийх нь 80% дотоод улсаа ангаж байгаа. Гэсэн хэдий ч махсуу гурилын үн дэлхийн өндөр өртөгтэй хотуудаас төдийлөн ялгархгүй байгааг анхааруллаа. Америкийн нэгдсэн улс 1 кг мөхрийн мах $12, харин Япон улсад 1000 йен. Монгол улсад 1 кг мөхрийн мах 9000 төгрөг байгаад гол учир нь байгаа гинэ. Зөвг нь сүүлийн жилүүдэд хүнсний салбарын боловсруулах үүдвэрлэл өссөн ч энэ нь үн докторчход төдийлөн нөлөө үзүүлж чадахгүй байгаа юм. Үйлдвэрийн аргаар махан бүтээгдэхүүн боловсруулах ажиллагаа бол сүүлийн 2 жилд 1.5 дахин нэмэгдсэн байна. За сүүний ялангуяа шингэн сүүгээр хангах асуудал дээр бол 6% нэмэгдсэн. Энэ чиглэлд бол цааш ч гэсэн нэмэгдэх байдалтай байгаа. Сүүний эрчимдсэн фермерүүд бол нэлээд олон одоо бий болж байгаа. Энэ дээр тухайлбал Улаанбаатар, Дархан, Эрдэнтег тойрсон одоо орчимд бол нэлээд хэдин эрчимдсэн аж ахуйнууд нэмэгдэж байгаа. За цэцгийн тос үйлдвэрлэх үйл ажиллагаа маань бас 23% нэмэгдсэн байна. Жимс, унда, жуусны үйлдвэрлэл бас 10% нэмэгдсэн гэд сайн үзүүлэлтүүд байгаа. Монгол улс 45 сая толгой малтач өндөр өртөгтэй суудаг. Зах зээлд борлуулагдаж байгаа сүүний үн одоогоос харин буурах боломж байгаа гэдгийг хэллээ. Тэд бэлтгэл нийлүүлэлтийн өнөөгийн тогтолцоог өөрчлөх хүсэлтэй байна. Байнга тэр нэг газруудаар очиж явна гэдэг нь асар их одоо зардал ихтэй. Тэр хэмжээгээр одоо төлчсөний зардал одоо цалин те одоо тэр ганц жолооч явахгүй тэр давхар лаборант явдаг одоо шинжилгээ их. За тэгээд асар их цаг хугацаа алдна. Тэгэхээр гих мэдэн зардлууд маань өөрөө эргээд сүүнийхээ үн дээр шингээд байна л да. Тэгээд одоо жишээ нь